бүлээгдэхүүнүүдийг орчуулаад ахиад зах зээл дээр судалгаа хийгээд ингээ үзэхээр энэ удаа орж ирсэн долоотой set бол дэлхийн зах зээл дээр өрсөлдөж чадах best-ийн best бүтээгдэхүүн орж ирсэн байгаа. Тэгээд үг болгоныг нь үгчилж бүгдийг нь орчуулаад, тэгээ монголчуудад орчуулж хүргэдэг бас хүний хувьд хэний ч өмнө бид нар нүүр бардам бусдад санал болгож чадах маш ухаалаг гүн тэ тэгсээр нэ супер чанар энд байгаа. Тэгээд мөн заавал үйлдвэрлэсэн газрыг бас бид нар нэг судалж үзэж явах хэрэгтэй байдаг юм байна лээ. Тэр үйлдвэрлэж байгаа газар нь өөрөө өнөөдөр Жонгкус гээд бүгд нь Солонгос улсад number one-д ордог одоо гоо сайхны үйлдвэрт үйлдвэрлэж байгаа. Тэрүүгээр бас өнөөдрийн манай энэ долоотой сетийн бас нэгэн том гайхамшиг оршиж байгаа байхгүй юу. Тэгээд ахин нэг одоо онцолж хэлэх зүйл нь юу вэ гэхээр үүнийг Gema Korea өөрөө үйлдвэрлэж байгаа. А энэ бас одоо бусад компанитай харьцуулахад тухайн компани ийм бид нар шиг те.